За сайн байцгаана уу? Бид хоёр 1-9-ийг тоглох нэ. Бид хоёр анх удаа 1-9-ийг тоглох гэж байна. Арван сав гэхэд айгүй өөрхөн байгаа. Яг одоо 3 сав л дутуу. Тэгээ та нар хурж ивэл subscribe дараад, subscribe дараад, like дараад тэгээ бид хоёрын ерөөдөө хийж байгаа бичлэг муу гэж болох байх. Тэгээ та нараас бүгдийг subscribe, like дараад өгөөч. Тийм бид хоёр одоо тэгээ нэглэж чинь. Та нар одоо манай нээж утсыг харж байгаа. Би бол утсаа харуулдаг. Яагаад гэвэл миний утсан дээр хорны юмнууд гардаг. За тогсон тогсон guys. Тогсон. Хийж болно. За энэ ямар баатраар нэглэх үү? Гүс. Гүс гүс гүс. Надад гүс юм байхгүй. Гүсэнгүү хүн гэж байд юм биш үү guys Монголд. Зайлаа надад айлгүй байхгүй. Аалман. Эле бэн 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 айлгүй байсан биш guys. Миний нүд сахал. Нэгээс нэг дээр жангл зоддгүй юм. Соль. Yeah. Алдаг ганц чивчд болох жоохон хэцүү л юм л да. Та нар ерөөхдөө миний чанарыг сайн сонсож чадахгүй ч магадгүй шүү guys. Уучлаарай. Сая хэдэн хоёулаа хэдэн бичлэгийг филд хийс сонсогдчихлээ чанга. Тийм. Зурлаа. За тэгээд эхлээд юу явах вэ? Дөрөв үетэй явна. Бид хоёр одоо энэ яст мэлхий төрдөг үе гэдэг шүү дээ. Би энэ 5 seconds till the enemy Roblox reaches сандуу. the battlefield. Биш. Smash cells deployed. чивчний дуу чинь. За би Mobile Legends-ийн дууг нь хаацлаа. За одоо та нарт хамаагүй сайн сонсогдно guys. За тэгэхээр ингэх байгаа. Эхний үе дээр бол бид хоёр 4 level хүрнэ. 4 level. Малаа наадах чинь зодохгүй. Малаа. Би эхлээд 4 level хүрээ тэгээд бид хоёр яст мэлхий төрдүүдээр нийлэх байгаа. Тэгээд нийлнэ. Тэгээд дараагийнх дээр нь болохоор max level-тэй болоод эхлээд 4 level хүргэнгүүтээ юу явах вэ шүү. Нэг skill дарахгүйгээр зөвхөн уран зориг зос нөхөх тэгээд зохилтоо дараад тэг үзэлцэх байгаа нэг эсрэг нэг. А хоёрдугаар үе болохоор skill дараад max level бол max level чичтэй ер нь. Ядаж 10 level идэхэр ч арай хууч. Бараг 15 хүрэхээс ч өмнө би бараг чамайг алчихна. 8 level-тэй болоод тэгээд skill дараад нэг хий. За гэлц 4 level хүрчих байна. Өөрийнхөө юмнуудыг л. Та нар бол энэ мобайл хийжсэн юм. Бид хоёроос бүр тодохгүй илүү сайн мэддэг байх. Тэгээд би утсан дээр тоглох болохоор дурлал модал муу болж магадгүй шүү. Уучлаарай. Хажуугаар нь энэний хасдаг юм байхгүй утсан. Гацна. Манай нэг хүн тоглоод. Тэгээ минийх бол гацхгүй шүү дээ. iPhone 12 гацна гэж мэдэхгүй шүү дээ бороо. За манай хайн яриад байлаа. За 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 за. За тэгээ Энэ хэсгийг алгаснаа guys. алгаснаа алгасгүй юм. За хүрээ тэр. Үгүй би дөрүлээ. Яа яа яг буруу юм бодож. Бэж гараа. Үнэ бэж. Үнэ бэж. Анда чи цэрэг битгээд зодоод байгаа чи. Цэрэг зодохгүй. Ээ анда цэрэг зодохгүй бэж. Нэг хоёр рикал гал ер нь дийлэх юмнууд адилхан. Шээ би мөлтэй дараанаас энэ санаа. За анда чи нөгөө яст мэлхий төрөөгүй хэсэгт нь очиод хүлээж байгаарай за. За. Тэгээ яг хоол 3 тулаад эхлэх байгаа. Яа нэр цаг хэдэл байгаа та бүхэн харсан байх. Дараагаас нь царайгаа харуулдаг болно. Би бол хэзээ царайгаа харуулахгүй guys. Агуу нэр анда миний ч утас царай угсаа харуул. Аа тийм шүү дээ. Энэ утас Энэ утас ч гэж дандаа энэ аав чи угаасаа царай харуул. Явуулаарай. Дандаа энэ дэр очиж түр хүлээж аваарай. Анд чи 5 level хүрсэн юм уу? хүрсэн. Аа ээ ёо. Энэ чи тэгвэл 5 level хүрээдгээ за. Чи андаа түр хүлээж аваарай. Тэгвэл андаа level тэмцүүлэх хэрэгтэй. Level тэмцүүлэхгүй бол юу ааш. Баглын юм болно шүү дээ. Эхлээд хаалаа level тэмцүүл. За чи андаа наа дотор зогсож байхгүй юм уу? Нэг ус 8 level хүрчээ. Үгүй андаа. За за Нэг ус 8 level хүрч. Skill зэл. Skill гүй гэхэр чи ямар ч утгагүй байгаа сте guys. Comment хэсэгт үлдээгээрэй. Ер нь ямар тоглоомын талаар бичлэг хийлгэмээр байгаа comment хэсэгт үлдээгээрэй. Бид хоёр тоглох болно. Юу вэ? Тий. Ер нь Minecraft iPhone дээр ер нь мөнгөөр татдаг тоглоомуудыг тоглож болохгүй байгаа шүү заа guys. Мэн чин iPhone-тэй энэ нөгөө нэг PUBG энэний утас нь PUBG-ийн хачааллыг дийлэхгүй байгаа. Тийм нөгөө нэг дандаа нэг бичлэг бичлэг хийдэг болохоор бичлэг хадгалждаг юм байна. Тий. Багтаамж дийлэхгүй уус нь бичлэгүүдээ бүгдийг нь устгаач. Багтаамж дийлэхгүй бол юм чи энэ утастай болохоор энэ YouTube-ийн шинээр эхлэн гэж байгаа. Тэгээ яадаг талаас нь comment хэсэгт үлдээгээсээ үлдээгээрэй. Ер нь Roblox-ийн тоглоомудаас ер нь байвал зүгээр шүү заа guys. Тэгээ Anime Champs орохгүй шүү guys. Anime Champs энэний утаснаас дийлдэг юм аа. Энэний утас нь ер нь хог бас. Grow a Garden яг вэ? Манай найз өөрийнхөө YouTube-ээр хийх ба. Би бол Grow a Garden Marden Dead Smith гэж болно. Тэгээ Grow a Garden дээр бол манай найз өөрийнхөө YouTube-ээр хийх байгаа. Тэгээ бид хоёр ч тийм нэг YouTube хийж байгаа л нөхөр. Шүү яг доогуур явуулна. Доогоор би тээгүүр явж байгаа нөхөр. Чи миний хувьд доогуур. Аа Хамаа. анда хөөе мөн үү бойл. Бойлооч тээ. Амаа юу. Амаа юу. Бойлооч чи гинтийн дайрлаж байгаа юм. Зэнда. Чи гинтийн дайрлаж байгаа шүү дээ. Юу даа тийс. Зээлтгүү. 8 level хүрчээ тэр газартаа бай. Аваад байв. Дээр нь Манай байж юм лээ. Би одоо 8 level хүрээч. хурц залааш шүн хоо. Хилмаа баталт бацаа илгэн шанэ. Ваня Тэгснээ төгөж ирээд хэлж чинь хэлж амаа мөн шоо. Би 8 level хүрсэн. Болоогүй за. За өө наад газраас гарч болохгүй мөн үү? Нөгөө газартаа очиод байж skill skill байж байгаа. Хүн наад дээр ирээд үзээрэй. Мэн чи анд чамайг ингээл энэчнээс аваад гарч идэн л тэл. Одоо наад дотор айллах үзгийг хичээх шүү дээ. Наа энэ дотор Анда наад дотроос айллах гарахгүй гэж юм. Гэтэ гарвал яг айллах хурдхан шиг ороод тэгээд буцаад PPT эхлэх байсан. зурдлаа анда. Тэр байж мэн чи одоо тийм бол. Тэгээ цаашаа гараа нү нэ. Өө мөн үү? Цэрэг зогтох байл доо. Хурдлаа. Одоо гэснээр бас баг нь болох. Баг нь Наадгаар. амар хийсэн ч бол. Таныхыг ав ав Бити давар. Ямар мөрөөдсөн амьдралаа ярьж байна. Мөрөөдөл ярьж. Мөрөөдөл ярьж ч гэж дандаа цэрэг зогтох гэж. Хурдлаа. Байж энэ хоёрыг хоёр мөр авахгүй шүү дээ. Тэгэл тийм шүү. Энэ нэр миний гэх. Энэ андаа яах вэ? Энийг бол авчих болно шүү. Хурдлаа. За, байж л та. За, нэг бич. Удаа хөгждөг найзтай байх үед. Аа ёо. За, бич, бич, алхаж байгаа л. Ингээд тий чамраа алхах. Ёо. За, цэнэгэл. Төвшөө. Бич. Цэнэглээ ч тий. Чи өндөрлөө. За, 8 level. Юу л анд чи дахиж юу яах. Би чамайг хүлээсээр л 9 level толчих. Хүлээсээр. Чамайг хүлээсээр л 9 level болж байгаа гэдэг үстэй. Тий, би одоо Төвшөө, хүлээсээр л би 9 level болсон байна. анд нэр битгий хэлээд л та. Чи ч гэсэн сайн найзах хэлээс. Яа. Энэ бүтэхгүй, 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 бүтэхгүй. Та нар ч гэсэн хэрэг суг email тоглодог найз байвал mention хийгээрэй. Биш биш. Бас comment хэсэгт username нь үлдээгээрэй. Бид нар бараг олно. Тэгээд бас тэр найзыгаа бас тэр юу найз хүсэлтийг аав гэж хэлээ. Хутлаач тийм, би чамайг ирэх гэсээр л 10 level хүрлээ. Юу ч farm лахгүйсээр адил. Ээ ёо. Тэр би л. За, хүрээд яг одоо хүрч ир. Төвшингүй. Яг одоо за за орж ирэхтэй шүү. Ирэл. За, 3 2 1 go. Ой. 3 2 1 go гэж хэллээ. Хэлж ах чи зүгээр шууд дээр. Ээ. Easy. Easy. За за. За, ерөөдөө энэ үеийг дуусаа. Ийм суг байхгүй юу? Дараагийнхаа бичлэгээс чанартайгаа ахин уулзсан.